За, хурдан шандаст азарганы уралдаанд 13 хурдан ажнаа энэ өдрийн баяр наадамд мордсон байна. За, эдгээр бол одоо Дорнод аймгийн Матас сумаас төрөн гарсан бүгдээрээ л довтой хурдан ажнаанууд энэ өдрийн баяр наадамд мордсон байна. За, энэ зүүн талынхаа гуны хонгорхой дээр давхар сартай нар тамгатай өнгөрсөн жил 2022 онд Матас сумын үүсгэн байгуулагдсаны 98 жилийн он баяр наадамд түрүү магнаа турлаад өнгөрсөн жил Матас сум үүсгэн байгуулагдсаны түүхэн яруу алдарт 101 жилийн он баяр наадам түрүү магнаа дурдсан Матас сумын Жаргалан тогийн залуу яж Болдын Баттөрийн халтар азарга байна. За, сая Аржаргал Арын хамбын овооны тахилга баяр наадамдаа түрүү магнаа турдсан хоёр дахь давхар уягараа уралдаж байгаа. Түүний урд талд нь Матас сумын Эрдэнэ Бадархойгийн залуу яаж Жүгдрийн Амар хотын хээр азарга байна. Жүгдрийн Буян жаргал гэж ахынхаа нэр дээр энэ өдрийн баяр наадам мордуулсан байна. Өнгөрсөн жил Матас сум үүсгэн байгуулагдсаны түүхэн яруу алдарт 102 жилийн он баяр наадамд аман хүзүүнд хурдалсан. За, мөн одоо 2025 онд сумын баяр наадам аман хүзүүнд хурдалсан бага наадамд олон айрагдаж түрүүлсэн аралтай хурдан азарга байгаа. За, өнгөрсөн жил маршал хорлоогийн чойбалсны мэндэлсний 130 жилийн он баяр наадам их сайхан тархинд уралдаж байгаад за нэг газрын 100-ны 80%-ийг одоо өнгөлж уралдаж байгаад жоохон одоо тамир дутаад арагшилсан. За, тэр хээр азаргын өдрийн баяр наадам орцсон байна. За, 103 номертой Матас сумын Баян хангай багийн залуу яач Эрдэнэ чулууны их тулгын хүрэн азарга сайхан Монгол хүрэн азарга мордсон байна. Мөн одоо Дорнод аймгийн Матас сумын Баян хангай багийн Монгол улсын аварга малчин аймгийн алдарт бие Санжаа осрын баяр сайхны хүрэн азарга мордсон байна. Бага наадамд бас л одоо энэ хүрэн одоо олон уралдсандаа энэ одоо энэ жилийн соёолон байна уу, хавчиг азарга байна уу, бага наадам бас л олон айрагдаж түрүүлсэн азарга байдаг. Бас л одоо монголчуу ер нь азарга байгаа даа. За, түүний урд талд нь за 05 номертой за өнгөрсөн жил шар овооны тахилга баяр наадам сүүлд зохион байгуулагдсан шар овооны баяр наадам түрүү магнаа турлаа. Бага наадам мөн айрагдсан. За, Монгол улсын тод малай байш Дашдоржийн Мөнхбатагийн за өөрийнх нь үржүүлгийн цэвэр азарганы төлөө эх нь одоо Дорнод аймгийн Матас сумын Түмэн хаан багийн сумын аварга малчин Мөнх жаргалын шинэхүүгийн унаган адуу байгаа. За, тэр энэ хээр азарганы эх нь одоо өөрийнх нь өвөөгийнх нь одоо Баатар чулууны хонгор азарга, за мөн одоо Норовын нацгийн буурлын удам орцсон их талдаа бас л одоо мундаг удамтай ийм одоо адууны үр энэ өдрийн баяр наадмын Матас сум үүсгэн байгуулагдсаны түүхэн яруу алдарт 102 жилийн он баяр наадам мордсон байна. Түүний урд талд нь сайхан том хүрэн азарга энэ одоо Матас сум үүсгэн байгуулагдсаны Чойбалсан сумын баяр наадамд айраг турдалсан мөн одоо Матас сумын баяр наадамд айраг турдалсан Матас сумын Түмэн Эрдэнэ Бадархойгийн залуу уяа Сумъягийн инх холдын хүрэн азарга байна. За, энийг одоо Баян хангай багийн сумын алдарт бай Шарав Арслан Баатар уяач уяа сойлгын тааруулсан энэ өдрийн баяр наадам бас л аштайхан мордсон байна. Сая Өлзийт буян өндөр багийн нутаг сундарлах Өлзий тулын баяр наадамд айраг турдалсан аралтай хурдан азарга байгаа. За, энэ дэлгэцнээ сайхан хээр азарга мордсон байна. Энэ одоо Дорнод аймгийн Матас сумын Жаргалан тугийн аймгийн алдарт байж Марушийн мөнх сайхны хул азарга байна. За, энэ Матас сумын баяр наадамд хоёр түрүүлж хоёр аман үзүүлсэн өнгөрсөн жил Баян түмэн сумын морин спорт уянчдын холбооны нэрэмжит азарганы уралдаанд түрүү магнаа турдалсан Матас сумын баяр наадамд энэ чинь шүдлэн түрүүлсэн, хязаалан түрүүлсэн 100 жилийн баяр наадамд аман хүзүүн турдалсан. За, ер нь бага наадам бас л олон айрагдаж түрүүлсэн дээ. Ер нь одоо энэ хул азарганы амжилтыг ер нь тоочоод байх юм бол бас л одоо ер нь хүзүү дүүрэн л медальтай болж байгаа азарганы нэг дээ энэ хул азарганы хувьд. Цаад талд нь одоо Матас сум үүсгэн байгуулагдсаны түүхэн яруу алдарт 100 жилийн баяр наадамд хязаалан айраг турдалсан. За, Жаргалан тогийн залуу уяаш далай хүүгийн хүрэн азарга байна. Энэ жил одоо сайхан хавчиг азарга Баян Жаргалан тогийн сумын алдарт уяаж Дашбүрийн мөнх ялд уяаж уяа сойлгын тааруулсан энэ өдрийн баяр наадам дээр бас л одоо сайхан мордсон байна. За, түүний ард талан дээр ухаан морьтой тавиач хөтлөөд байгаа Дайрын сүрэнгийн анх хотын хонгор азарга буурал азарга мордсон байна. За, ингээд ер нь бороо орж байгаа, хурмас тэнгэр хураа харьсан. За, ер нь ямар ч хөндлөнгийн тоосдоггүй ийм сайхан наадам болж байна. За, ер нь хэт халснаас ер нь ингээд сайхан сэрүүхэн бороотой. За, ер нь морь хүүхэд эсэн мэндэл болж ивэл ер нь энэ наадмын ер нь утга учир сайхан зохион байгуулагддаг. За, тэр одоо Дайрын сүрэнгийн анх бот уяач өөрөө одоо хонгор морьтой. Буурал азаргаа тавьж өгч байна. Бас л одоо хашир хүн юм аа. Аргагүй нэг хөдөөний хөхүүяач гэдэг одоо энэ аргагүй өөрөө байна да. 4 цагийн эргэлтэнд хээрийн сэлхэн дээлэнгандаач дэрсгэн одоо морин дэлийнхээ нуруунд дээр одоо аргагүй нэг таван эрдэнэт мал сүргээ хариулан байдаг малчин уяач бол аргагүй өөрөө одоо тавьж өгч байна. За Дайрын сүрэнгийн анх хотын буурал азарга өнгөрсөн жил Матат сум үүсгэн байгуулагдсны түүхэн яруу алдарт 101 жилийн ойн баяр наадамд айргийн 3 турдалсан аралтай хурдан азарга өнгөрсөн жил одоо битүү азарга шууд одоо айрагт хурлуулсан да. Дайрын сүрэнгийн анх бот уяач энэ өдрийн баяр наадам дээр өөрөө тавьж өгч байна. За жоохон за уухээ яваарай ахаа яваач. Хурдан шандаст адуун сүргийн манлай азарганы уралдаан эргэлээ. Дөнгөж өргөнгүүд Дорнод аймгийн Матан сумын Эрдэнэ Бадархойгийн залуу уяа Жүгдрийн буян жаргалын хээр азарга энэ өдрийн баяр наадмын хурдан шандаст адуун сүргийн манлай азарганы уралдааныг хөдлөөд гараад ирсэн байна. За Ганбаярын Тэмүүл Тэлмүүн хүү онцордуулж байгаа энэ өдрийн баяр наадмын хурдан шандаст азарганы уралдааныг хөдлөөд гараад ирсэн бол аман хүзүүн дээр нь Матат сумын Эрдэнэ Бадархойгийн залуу уяа Сумъягийн Энхболдын хүрэн азарга аман хүзүүн дээр гарч ирсэн. За хоёр азарга арийнхаа азаргануудаас үндсэндээ нэг за 20 м хэрээтэй саллаа. За арагшаа суугаарай. За хүрэн азарга ч өнөөдрийн наадамд ер нь одоо тун олыг хараад тун гэмтэй байгаа юм байна да. За ингээд хурдан шандаст азарганы уралдаан эргээд за нэг 500 м хэрээтэй явах. За яваарай. Айргийн 3 дээр нь өнгөрсөн жил Матат сум үүсгэн байгуулагдсны түүхэн яруу алдарт Матат сум үүсгэн байгуулагдсны түүхэн яруу алдарт 101 жилийн ойн баяр наадамд түрүү магнат хурдалсан цогийн залуу байж Болдын Баттөрийн хар азарга халтар азарга аман хүзүү айргийн 3 дээр байна. За энэ хар азарга сая арын хамбын овооны тахилга баяр наадам түрүү магнат хурдалсан хоёр дахь давхар уягаар энэ өдрийн баяр наадам дээр айргийн 3 дээр гарч ирсэн урагшилж байна. Айргийн 4 дээр Матат сумын баяр наадамд хоёр түрүүлж хоёр аман хүзүүнд хурдалсан Жаргалан тугийн аймгийн алдарт байж Марушийн мөг сайхны халтар хул азарга айргийн 4 дээр гарч ирсэн урагшилж байна. За хүүхдүү унаач хүүн одоо хондлоог нь маажаа л ер нь одоо тун одоо сүрэггүйхэн сайхан сэргэн гараад ирсэн байна. Айргийн 5 дээр Матат сум үүсгэн байгуулагдсны түүхэн яруу алдарт 100 жилийн ойн баяр наадамд айраг турдалсан Жаргалан тугийн сумын алдарт байж Ташрын мөнх ялтын оюун савлганд тааруулсан далай хүүгийн хүрэн азарга айргийн 5 дээр баан урагшилж явна. За арагшлаарай. За ингээд одоо уралдаан морин уралдааны зам шалтайхан устайхан ийм зам болж байна. Матат сумын баяр наадам за яваарай. Аргагүй сайхан болж байна. Яваарай ханаа эдийн азаргатайгаа жоохон ойртоол яваад байгаарай. За ингээд хурдан шандаст азарганы уралдааны 6 дээр Матат сумын Баян хангай багийн залуу уяаж Эрдэнэ чулууны эг тулгын хүрэн азарга 6 дээр за цаалаар нь 7 дээр хээр азарга урагшилж явна. За энэ хээр азарга бол одоо Матат сумын Түмэн хамбагийн залуу уяаж Мөг жаргалын шинэ хүүгийн хээр азарга байна. Сумын алдарт байж Мөг жаргалын отгон далай гэж дүүн уяа солигон тааруулсан 6 дээр гарч ирсэн. 7 дээр Эрдэнэ чулууны эг тулгын хүрэн азарга 8 дээр энэ буурал азарга орж ирлээ. Өнгөрсөн жил Матат сумын баяр наадамд айраг турдалсан. За Түмэн хамбагийн залуу уяач Дайрын сүрэнгийн анх хотын буурал азарга хамгаажтай тавьсан байна да. Энэ одоо хилэн гатаад байсан болоо да хамгаажтай тавьсан. Эзэн уяач нь өөрөө тавьж өгсөн. За 9 дээр энэ хүрэн азарга орж ирсэн байна. Матат сумын Баян хангай багийн аймгийн алдарт уяач Монгол улсын аварга малчин Санжин осор яваар хаа тэр 113 номертой хүрэн азарга тайлбарлаад шүү. Монгол улсын аварга малчин Санжин осрын баяр сайхны хүрэн азарга орж ирсэн байна. Энэ хүрэн азарга бага наадам бас л одоо олон айрагдаж түрүүлсэн аралтай хурдан хөхлөн одоо савилзаа тэр нь унаа чинь хондлоогийн маазаа газар ер нь болоогүй шүү. За газар барианы газар энэ залуу Сумъягийн инх болдын хүрэн азарга энэ өдрийн баяр наадмын хурдан шандаст адуун сүргийн манлай азарганы уралдааныг өнгөрсөн байна. За хүрэн азарга хөнгөн дээр арагшаа суугаарай. Хүрэн азарга энэ өдрийн баяр наадмын хурдан шандаст азарганы уралдааны гараа дээрээс гарааны зурхай дээрээс зул зодол гिचсэн өнгөрсөн хэвээр аман хүзүүн дээр нь Эрдэнэ Бадархойгийн залуу Жүгдрийн буян жаргалын хээр азарга аман хүзүүн дээр байна. За ер нь одоо унаачид одоо бүгдээрээ л одоо азаргануудаа сайхан дардсан байна. Айргийн 3 дээр нь Жаргалан тугийн аймгийн алдарт байж Марушийн мөнгө сайхны хул азарга айргийн 3 дээр орж ирсэн. Айргийн 4 дээр Болдын Баттөрийн за араас хээр азарга орж ирсэн байна. За сумын алдарт байж мөг жаргалын отгон долоогийн уян солигын тааруулсан хээр азарга орж ирлээ. Мөг жаргалын шинэхүүгийн хээр азарга за хэдэн километр явж байна. Гарааныхаа төхөөрөмжин дээрээс эргээд 5 км явахад тархины 5 азарган дээр мөг жаргалын шинэхүүгийн хээр азарга залгалаа. За 6 дээр энэ одоо Дашврын мөнх сумын алдарт байж Дашврын мөнх ялтын уян солигын тааруулсан хүрэн азарга за мөнх ялтын содон дөрж хүү унш дурлуулж байгаа 6 дээр гарч ирсэн урагшилж явнаа. За ингээд арагшаа нэг сууя. Сая нэг техникийн саадал гараад Starlink маань түр салаад за тэгээд үзэгч та бүхэндээ шууд дамжуулан үргүүлж байна, хүргэж байна. За энэ өдрийн баяр наадмыг Дорнод аймгийн Матан сумын засаг даргын тамгын газрын хамт олон бол. Аргагүй нэг ёслол төгөлдөр сайхан зохион байгуулж хурдан адуун сүргийн манлай азарганы уралдаан гарааныхаа төхөөрөмжин дээрээ сэргээд 6 км явхад 6 дээр 7 дээр өнгөрсөн жил Матал сум үүсгэн байгуулагдсны түүхэн яруу алдарт 101 жилийн он баяр наадамд айрагт урдарсан Түмэн хамбагийн аймгийн алдарт үеач Даваагийн Ууган баяр үеийн уян солигон тааруулсан Нарангэрэлийн Бадjarгалын за бор азарга 7 дээр орж ирсэн байна. За энэ бор азарга бол одоо тархины Нямболдын чин үйлс гэж одоо гэдэг хүүхэд унаж хурлуулж байгаа 9 настай Нямболдын чин үйлс гэдэг хүүхэд унаж хурлуулж байгаа 7 дээр гарч ирсэн, 8 дээр энэ за Говь-Алтай аймгийн Алтай сумын Монгол улсын үйлчилгээний гавьяат ажилтан аймгийн алдарт байж Дамдины Бат-Эрдийн унаган адуу Дорнод аймгийн Матал сумын Буян Өндөрөгийн залуу ээж Хүрэл тогоогийн хар халзан азарга 8 дээр орж ирсэн байна. За ер нь гарааны төхөөрөмжин дээр ер нь одоо шээж байсан азарга ер нь одоо тун гэмтэй байдаг гэдэг шиг 8 дээр орж ирсэн, гарааныхаа төхөөрөмжин дээрээс сэргээд 7 км явхад 8 дээр орж ирлээ. За аргагүй нэг зассан шагаа шиг Монгол азарга ер нь одоо ойрын наадмуудад тун хараагүй ер нь хар азарга ер нь дэлэн шашраад дэлэн шаширлаа тун хурдан байгаа юм байна да. Хар азарганы хувьд 8 дээр орж ирсэн. 9 дээр буурал азарга орж ирлээ. За Матал сумын Түмэн хаан багийн залуу яас Дайрын сүрэнгийн анхудын буурал азарга өнгөрсөн жил Матал сумын баяр наадамд айргийн 3 турдсан. Энэ гурван Монгол азаргач ер нь холбож аваад ер нь өнөөдрийн наадам тун одоо урагшлахандаа тархины таван азарга арийнхаа азарганаас 20 м хэрээтэй. Ер нь газар ер нь болоогүй байгаа. Одоо эндээс нэг 12 км явнаа. Унаачид ер нь хар халзан азарганы унаачид нэлээн одоо 11 настай Идэр жавхлан хүү унаж хурлуулж байгаа. Жоохон одоо амын тэзүүлээд зуулгас хийгээд уралдвал одоо яасан бол доо. Ер нь амаараа явж мэдэх азарга байна да. Буурал азарганы хувьд хамгааштай энэ жилийн хувьд одоо жоохон одоо эвгүй байх шиг байна да. Ер нь одоо жоохон тамир руугаа орсон нэлээн нимгэн уралдаж байгаа шиг байна. За ингээд дайрын сүрэнгийн анх өтөө хурдан буурал азарга. Энэ буурал азарга их талдаа Цэрэн Немогийн хүрэн гэж одоо сумын баяр наадам 3 4 түрүүлсэн азаргадаа тэр хүрэн азарганы төлийн төл эхлээ сайхан болж 6 дээр за мөнх ялтын содом дөрж хүүгээ унаж хурлуулж байгаа Жаргалан тугийн залуу яаж далай хүүгийн хүрэн азарга 6 дээр байна. За энэ одоо Матал сумын 100 жилийн он баяр наадамд айраг турдсан довтой хурдан азарга гэдгээ баталж энэ өдрийн баяр наадамд аралтай хурдан азаргануудтай агшуухан зузаан за ер нь бол одоо биеэр жижигдэхгүй бол одоо энэ газрын хул усны уртад одоо тамиртайхан азарга энэ өдрийн баяр наадамд энэ одоо дан уягаараа уралдаж байгаа азарга да. За тэгээд урагшлаа. Ингээ сайхан одоо хашир унаач энэ 6 дээр хийн дээр дарж уралдах байхаа. За тархины таван газарга нэг хоорондоо нэг үүдэн хоймрын зайтай салчихсан байна. За ингээд айргийн 5 дээр хул азарга 05 номертой аймгийн алдарт байж Марушийн мөнгө сайхны за тэгээд доктор Марушийн мөнгө сайхны хул азарга айргийн 5 дээр байна. За энийг одоо 10 настай ган тулга хүү унаж хурлуулж байгаа Марушийн мөнгө сайхны хул азарга бас Марушийн мөнгө сайхан үеийн багнайг бол олон олон наадамд баярлуулж байгаа да. Сумын баяр наадамд 2 дөрвөлж 2 аман үзүүн тордсон бага наадамд олон айрагдсан явдал дундаа шилгээгээд ер нь одоо яруухан байгаа азарга байна. Унаа чинь ган тулга хүү одоо хул азаргыг сайхан хондлогийн маажаал ер нь уйжруулаад авах шиг байна. Айргийн дөрөв дээр хул азаргаа хээр азаргыг харуулаарай. За энэ хавчиг азарга өнгөрсөн жил бага наадам нэг төрөөс нэг айрагдсан. За Монгол улсын тод манлай байж Дашдоржийн Мөнх-Отоогийн за өөрийнх нь үржүүлгийн англи азарганы тул за Марушийн мөнгө сайхны хул азаргыг тархины таван азарган дээр залгалаа. Үзүүрийн таван азаргач өнөөдрийн хувьд нэг дүүрэн 55 та энэ уруу тарлаж байна. За одоо сумын алдарт байж Баярагийн Хүрэлсүхийн өвлжөөний уруу орлоо. За өвлжөөний урд руу нэм байна шүү. Өвлжөөний урд руу ороход Марушийн мөнгө сайхны хул азарга 5 дээр за өнгөн дээр өнгөний азаргатайгаа нэг зэрэгцээ. 4 дээр нь хээр азарга. Энэ таван азарган дээр нь азарга тархины арын азарга ихэд тун ховор байна шүү. Ер нь одоо хурдан байна. Бүгдээрээ л одоо Матал сумын баяр наадам доовтой ер нь хуруу дарга азарганууд ер нь гарч ирсэн. За Марушийн мөнгө сайхны хул азаргын наадлаар нь айргийн 3 дээр гарч ирсэн. За ингээд Матал сум үүсгэн байгуулагдсны түүхэн яруу алдарт 100 102 жилийн ойн баяр наадам зориулсан хурдан шандаст азарганы уралдааныг Дорнод аймгийн Матал сумын Эрдэнэ жоохон хол яваарай хаа хул азаргач орж ирлээ шүү. Эрдэнэ тодорхойгийн залуу Жүгдрэн Амар хотын үе ойлгон тааруулсан Жүгдрэн буян жаргалын хул азарга байна. Энэ бас одоо аймгийн алдарт үеач Амгалан Баатарын өнөр жаргалын унаган тамгатай хээр азарга байна. Энэ одоо сумын алдарт үеач Нацгийн Бат Очрын одоо өөрийнх нь үржүүлгийн азарганы төл энэ одоо өнгөрсөн жил яваар хаа тархины хээр азаргад би тайлбарлаад шүү. <clears throat> Өнгөрсөн жил их хурдад Амгалан Баатарын өнөр жаргал үеийн их хурдад айргийн тавд ордсон хурдан буурал азаргатай эцэг нэгтэй хээр азарга байна. Алдарт биш Марушийн мөг сайхны хул азарга явдал дундаа шилгээсэн юм а. Би одоо айргийн тав дээр явж байна. Шилгээгээ та нарын урд дээр гарна гэдэг шиг сая одоо нэг шилгээж аваад ер нь аман хүзүүн дээр гарч ирлээ шүү. Айргийн 3 дээр <clears throat> өнгөрсөн жил Матал сум үүсгэн байгуулагдсны түүхэн яруу алдарт 101 жилийн ойн баяр наадам түрүү магнаа турдсан Болдын Баатарын хээр азарга байна. Наа хээр азаргатайгаа зэрэгцээ яваарай. Болдын Баатарын хээр азарга чинь ер нь газар нь холдоод морь нь холдох юм бол морь нь холдоод ирэхэд наа чинь ер нь тархины таван азарган дээр ер нь одоо байнга уралддаг азарга. Ер нь өнөөдрийн наадамд одоо Эзэн үе чинь арын хамбын явууны тахилга баяр наадам нэлээд одоо тархинд их уралдуулсан нэлээд тамирын одоо гөвцөн байж магадгүй юм да. Унаа чинь баруун гараа тэнгэр өргөөд наа чи ер нь одоо унаа чинь тун гэмтэй унаа чинь хэн гэдэг хүүхэд унсан байна. Хэдэн номертой билээ дээ, 170 хэдэн номертой. За Болдын Баатарын Цэнгэлмагийн зогт гэж одоо 9 настай хүүхэд унсан. Наа чи ер нь тун гэмтэй хүүхдээ да баруун гараа дээш өргөөд аргагүй унаа чи урвахан гэдэг энэ дээрээс харагдан да. За Болдын Баатар үе чи За Болдын Баатар үе чи хээр азарга бол одоо өнгөн дээрээ бас одоо явдал дундаа шилгээж байна. За арагшаа нэг сууя. За Болдын Баатарын хээр азарга айргийн 3 дээр байна. За хээр азарга ер нь арийнхаа хоёр азарганаас тархины хоёр азарганаас наа чин Цэнгэлмагийн цогтгүү ингээд дараад авах юм бол боломжийн байна. Айргийн 3 4 дээр нь Мөнхжаргалын Шинэхүүгийн хээр азарга байна. Сумын алдарт үеч Мөнхжаргалын Отхон далаа үеч үе сойлгон тааруулсан. За Мөнхжаргалын Шинэхүүгийн хээр азарга айргийн 4 дээр 12 настай Энх манлай хүү унаж хурлуулж байна. Айргийн 4 дээр байна. Ер нь одоо холыг харцсан байна. Нааш ер нь тархины 3 азарган дээр залга бас л одоо залгаж магадгүй байна да. Уяа газар болоогүй учраас манай зураглаач ер нь сайхан арагшаа суугаал ер нь арынхаа морьдыг харуулад явхад ер нь гэмгүй дээ. Тааны 6 дээр хүрэн азарга. За Мөнхжаргалын далаа хүүгийн хүрэн азарга 6 дээр байна. За хүрэн азарга ер нь гарсан цагаас яг сайхан тархинд оролцсон да. Хүрэн азарга энэ өдрийн баяр наадам дээр 6 дээр гарч ирсэн урагшиж явна. За хүрэн азаргын мөнх ялтын содон дээр чүү унтруулж байгаа 6 дээр за арагшдээ хүрэн азарга ер нь эндээс барианы газар бас л одоо арай болоогүй эндээс нэг 8 км 9 км орчим явна да. Ер нь тархины 5 очин дээр 5 азарган дээр ер нь очиж залгах юм байна. 7 дээр нь бор азарга өнгөрсөн жил Матан сумын баяр наадамд айраг турдсан. За Нарангэрлийн Бат жаргалын бор азарга байна. За Нарангэрлийн Бат жаргал оёчийн бор азарга за 7 дээр байна. Ер нь одоо арын азарганууд залгаж магадгүй юм байна да. Жоохон татаад байгаарай тэг. За хар харалцаа азарга орж ирсэн байна. Буян өндөрөгийн залуу байж хүрэл тогоогийн хар халзан азарга араас орж ирсэн байна. Идэр жавхлан хүүгийн унаж хурлуулж байгаа Матан сумын баяр наадам дааг шүдэн түрүү магнаа турдсан. За Говь Алтай аймгийн Алтай сумын уугуул Дорнод аймгийн Матан сумын харьяат. За үйлчилгээний гавь Монгол улсын үйлчилгээний гавьяат ажилтан Дамдын аймгийн алдарт байж Дамдины Бат-Эрдэнийн хар унаган хар халзан азаргад 8 дээр орж ирсэн урагшиж явна. Тархины 5 азарган дээр залгах юм байна. Хар халзан азарга. Ер нь эндээс ер нь хар халзан азарга залгах юм байна. Эрдэнэ чулууны эх тулгын хүрэн азарга. За хурдан шандаст азарганы уралдааны 9 дээр орж ирсэн энэ хүүхэд ер нь одоо ер нь хүрэн азаргаа усан дотор туулуулаад ер нь уралдыг шийдсэн юм шиг байна да. За 10 дээр Эрдэнэ Баян хангай багийн залуу байж Эрдэнэ чулууны эх тулгын хүрэн азарга 11 9 дээр нь Буян өндөрөгийн залуу байж хүрэл тогоогийн хар халзан азарга 9 дээр 8 дээр аймгийн алдар туяач за даваагийн уган баярын үе суулгын тааруулсан наран гэрлийн бат жаргалын бор азарга гээд за тархины үндсэндээ 7 азарган дээр арын 3 азарга 9 8 9 10 азарга залгах юм байна. Хүүгийн хүрэн азарга сумын энх болдын хүрэн азарган дээр ер нь залгасан байна. За Матан сумын 100 жилийн ом баяр наадамд айраг турдалсан. За далай хүүгийн хүрэн азарга сумын алдарт байж Дашврын мөнх ялдаа байж уяа сойлгон тааруулсан энэ өдрийн баяр наадмын хурдан шандаст азарганы уралдааны <clears throat> 6 дээр гарч ирсэн урагшилж байна. За айргийн 5 дээр Сумын энх болдын хүрэн азарга тарин адуу сумын алдарт байж мөг жаргалын отхон далай байж уяа сойлгон тааруулсан айргийн 4 дээр хэвээрээ байна. За жүгдрийн буян жаргалын хээр азарга айргийн 3 дээр байна. За буян жаргалын хээр азарга их сайхан тархинд уралдаж байна да. Энэ сая Өлзий туулын тахилга баяр наадамд аман хүзүүнд уралдсан өнгөрсөн жил 100 жилийн 102 101 жилийн ойн баяр наадамд аман хүзүүнд уралдсан. За хээр азарга аргагүй нэг бороо орчихсон газар шигтэй морины тамир тэнхээ ер нь одоо дан үеийн адуунууд ер нь уралдана яг газар одоо ийм чигтэй. За хээр азаргыг сайхан дараад уралдчих юм бол дархины хоёр азарганыхаа ард дээр сайхан дараад уралдчих ер нь болохоор байна. Аман хүзүүн дээр хээр азарга Болдын Баатарын хээр азарга аман хүзүүн дээр байна. За энэ эцэг тал нь одоо уусын галаагийн адууны эцэгтэй, эх тал нь аймгийн алдарт байж Марушийн мөнх сайхны адууны эцэгтэй хээр азарга байна. За Жүгдрийн буян жаргалын хээр азаргыг за Гамбаярын Тэлмүүн хүн онцорлуулж байгаа. За Болдын Баатарын хээр азаргыг Цэнгэлмагийн зогтгон онцорлуулж байгаа. За аймгийн алдарт байж Марушийн мөнх сайхны хээр азаргыг 05 номертой ган тулга хүү онцорлуулж байгаа. Өнгөн дээр хэвээрээ байна. Түрүүн одоо газар дундчилж ирээд ер нь явдал дундаа шилгээгээд байсан яруухан газардаа гана газар аргагүй таньсан гэлтэл ер нь Марушийн мөнх сайхны хээр азарга ер нь дунд газар дунслаа ер нь шилгээгээд нэг унаа чинь гараа хөдлөхөл ер нь өнгөн дээрээ гараад ирсэн. Энэ өдрийн баяр наадам дээр хээр азарга бол одоо хул азарга бол тун хурдан байна. Марушийн мөнх сайхан үеэж өнгөрсөн жил Баян түмэн сумын баяр наадамд шүдлэн үрээ айрагдуулаад. Шүдлэн өрөө айрагдуулсан Баян-Түмэн сумынхаа баяр Баян-Түмэн сумын баяр наадамд хул азаргын мордуулаагүй өнгөрсөн жил Баян-Түмэн сумын уянчтай холбооны баяр наадам түрүү магнаа турдсан, Матан сумын баяр наадамд хоёр түрүүлж хоёр амуу зүүн турдсан. Аргагүй нэг одоо халахын томцуул, халахын Маттын халахын томцуул ер нь тархин дээр гарч ирсэн азарга өнөөдөр нь урагшилж явна. За гурван азарга хоорондоо нэг үүдэн хоймрын зайтай ер нь азарга суларсан байх шүү. Байна. За айргийн дөрөв дээр Мөнхжаргалын Шинэхүүгийн хээр азарга айргийн дөрөв дээр байна. За Мөнхжаргалын Шинэхүүгийн хээр даагуул үндсэндээ хээр азарга бол үндсэндээ энэ өдрийн баяр наадмын хурдан шандаст азарганы уралдааны айргийн дөрөв дээр гарсан цагаас л ер нь сайхан тархинд оролцсон айргийн дөрөв дээр 12 настай Энх Манлай хүү унаж уралдуулж байгаа. Энд ер нь тун холыг хараад их одоо сонирхолтой уралддаг азарга байна. За арынхаа азаргануудыг нэг харуулъя. Айргийн тав дээр сумын алдарт яаж Ташруу мөнх ялтын оюун ойлгон тааруулсан далай хүүгийн өрөө азарга айргийн тав дээр орж ирсэн байна. За Монгол азарга ер нь одоо газрын болон усны хурдад ер нь үнэхээр айхгүй ийм одоо бяртай ер нь мордны тамир тэнхээ шалгасан ийм уралдаанд Монгол адуул ер нь дийлж уралдан да. За яваарай. За 4 6 дээр хүрээ азарга Сумын Энхболдын хүрээ азарга сумын алдарт байж Шарав Арсланбаатар уйж уяс алган тааруулсан. Шарав Арсланбаатар хурдан саарл азаргатай байлаа. 2012 онд саарл азаргаа түрүү магнаа турдсан. Саарл азарга үндсэндээ сумдын баяр наадам нэг түрүүс нэг амуу үзүүлж 3 харагдаж бага наадамд 12 харагдуулсан. Уяач азарганы уяаг ер нь тун сайн тааруулдаг уяач та. За Эрдэнэ чулууны энх тулгын хүрэн азарга. За наран гэрлийн Батжаргалын бор азарга хоёр араас орж ирсэн байна. Энх тулгын хүрэл тулга хүү унаж хурлуулж байгаа 8 дээр гарч ирсэн. За 7 дээр наран гэрлийн Батжаргалын бор азарга. За 8 азарга хоорондоо нэг үүдэн хоймрын зайтай хоорондоо нэг үүдэн хоймрын зайтай ер нь цуварж эхэлсэн байх шүү. Азарганууд ер нь энэ 8 азарганы хувьд ер нь тун одоо сайхан уралдаан болж байна. За эндээс барианы газар нэг 4 км хэрээтэй яваад ер нь хурдан азарга барианд орно. За Жүгдрийн Буянжаргалын хээр азарга нэлээд суларчлаа шүү. Энэ хоёрын азарга харуулаарай. Жүгдрийн Буянжаргалын хээр азарга нэлээд суларчлаа. Хүрэн азарга нэг одоо үлдэн завтаад буцаад одоо онгойчих шиг боллоо одоо. Сумын Энхболдын хүрэн азарга яа халтирч шүү. Энэ дээр бас унаачаад одоо айхтар жолоогийн одоо хан тариус татах буруу байгаа юм да. За наран гэрлийн Батжаргалын бор азарга айргийн 6 дээр орж ирсэн. 7 дээр Эрдэнэ чулууны энх тулгын хүрэн азарга. Энэ Эрдэнэ чулууны энх тулгын хүрэн азаргач өнөөдрийн наадамд одоо аргагүй нэг одоо тэнгэр хангаа энэ хүрэн азаргыг харсан байх шиг байна да. Ер нь бороотой бол миний хүрэн азарга ер нь тархинд уралдаж магадгүй гэж битүүхэн дотроо Эрдэнэ чулууны энх тулга уяач ер нь бодсон байх аа. Хүрэн азарганы хувьд одоо тархины 5 азарга дээр залгалаа. За айргийн дөрөв дээр далай хүүгийн хүрэн азарга Батэн сумын 100 жилийн ойн баяр наадамд айраг турдсан аралтай хурдан азарга тархины хоёр азарган дээр манай зураглаач нэг очиж харуулнаа. За ингээд хурд тархины азаргатайгаа очоорой. Уралдаан бол үнэхээр сайхан уралдаан болж байна. Аргагүй нэг Маттын халахын томчул оролцож байгаа наадам бол ийм уралдаан болохоос өөр болохгүй л одоо өөр яах юм бэ тийм биз дээ үзэгчид ээ. За ингээд хурдан шандас азарганы уралдааны өнгөн дээр аймгийн алдарт байж Марушийн мөг сайхны хул азарга өнгөссөн байна. Довоо таньсан адуу за газраа таньсан адуу гэдэг бол аргагүй нэг өөр байдаг юм байна үзэгчид ээ. Матан сум үүсгэн байгуулагдсаны түүхэн яруу алдарт 102 жилийн он баяр наадам мадмын хурдан шандаст азарганы уралдааныг Матан сумын баяр наадамд хоёр түрүүлж хоёр аман үзүүлсэн. За Баян түмэн сумын уянчдын холбооны баяр наадам түрүүлсэн бага наадамд долоо харагдаж түрүүлсэн Матан сумын аймгийн алдарт байж Марушийн мөг сайхны хул азарга өнгөлсөн хэвээрээ байна үзэгчид ээ. Аргагүй нэг одоо за алдтай сунгар байгаа агшуухан зузаан байгаа нь одоо аргагүй наадамчин олны мэлмийг бол баясгаж байна. Ингээд явдал дундаа шилгээж байгаа азарга үнэхээр яруухан байдаг гэдэг бол аргагүй үнэн юм байна. За аман хүзүүн дээр нь Жаргалан тугийн залуу уяж Болдын Баттарын хээр азарга Жаргалан тугийн хоёр азарга ер нь тархины Маттын 102 жилийн баяр наадмын өнгөний азаргыг ер нь шийдэж магадгүй юм байна шүү. Эрхэм хүндэт үзэгчид ээ. Шинэхүүгийн хээр азаргач ер нь <coughs> холыг хараад байдаг адуу ер нь тун гэмтэй гэдэг шиг хээр азарганы хувьд ер нь одоо тархины хоёр хээр азаргыг хоёулаа миний ер нь ижил зүстэй байна. Хоёр чинь ер нь намайг дагуулж орж магадгүй гэдэг шиг одоо ер нь одоо хоёр азаргыг ер нь харсан байна. За ингээд 3 дээр Мөнхжаргалын Шинэхүүгийн хээр азарга 3 дээр, за 4 дээр Далай хүүгийн хүрэн азарга, далай хүүгийн хүрэн азарга чинь энэ одоо бага наадам босоолон айрагдаж түрүүсээ тавын азаргыг нэг харуулъя сураглаач байна. За 5 дээр хүрэн азарга байгаа. За Сумын Энхболдын хүрэн азарга 5 дээр, за айргийн 4 дээр Дашруу мөнх оюу солигын тааруулсан хүрэн азарга 4 дээр байна. За айргийн 3 дээр Мөнхжаргалын Шинэхүүгийн хээр азарга. Наадмыг бол аргагүй сайхан дэлгэр харуулж байна. Морь гарахад ер нь одоо тэнгэр бүрхийгээд ирсэн наадмын азарга ер нь барианд орж ирэхэд нар цэлмэж шүү. Магадгүй одоо барианд ороход одоо алтан нар одоо тэнгэр дээрээс гэж аргагүй Жаргалантын хоёр азарга бол одоо өнөөдрийн наадам тун хурдан байгаа байна. За ингээд хурдан шандаст азарганы уралдаан бол одоо аргагүй наадмын магнай байдгийг одоо түмэн олон үзэгч одоо та бүхэн надаар хэлүүлэхгүй андахгүй байхаа. За ингээд хурдан шандаст адуун сүргийн манлай азарга гэдэг бол одоо адуун сүргийн манлай азарга. Азарга уралдаж байгаа наадам бол аргагүй нэг том аатай наадам болдог. Тэгвэл Матад сум үүсгэн байгуулсны түүхэн яруу алдарт 102 жилийн он баяр наадамд зориулсан хурдан шандаст адуун сүргийн манлай азарганы уралдааныг за Гантулга хүүгийн унаж хурлуулж байгаа аймгийн алдарт байж Марвшийн Мөнхсайханы хул азарга хөтөлсөн хэвээрээ байна. За хул азарганы хувьд бол одоо аргагүй нэг дэл сүүл өтгөнтэй Монгол азарга адуун сүргийн манлай нэг ийм байдаг гэдгийг нь одоо тун харуулж байна. Аман хүзүүн дээр Болдын Баттарын халтраа хээр азарга, Болдын Баттарын хээр азарга ч энэ довон дээр хоёр түрүүлсэн азарга шүү. За үзэгчдээ арагшаа суух боломж одоо үнэхээр юм байсангүй. Эндээс одоо тархиныхаа хоёр азаргыг харуулад ер нь ингэж явж байгаад барианд орохгүй бол эндээс барианы газар нэг үндсэндээ нэг за 500 м хүрэхгүй хүрэхтэйгүүтэй үлдсэн байна. Эй ахаа нааш морилоо орчихвээ. За эндээс нь яваараа. За ингээд тархины хоёр азарга бол салж эхэллээ. За энд орж ирэхэд Болдын Баатарын хээр азарга. За үндсэндээ Досон Батын талд одоо аргагүй нэг тарлаж түрүүлж байгаа Болдын Баатарын хээр азаргыг та бүхэндээ харуулж байна. За Болдын Баатар оюучийн хээр азарга 2022 онд сумын баяр наадам түрүүлсэн, өнгөрсөн жил сумын баяр наадам түрүүлсэн Болдын Баатар оюуч ер нь одоо чимээгүйхэн байж байгаад ер нь одоо адуун сүргийн манлай азарга болон их насны морьдыг ер нь тун гэмтээд тааруулдаг уяач юм аа. За сумын ард түмэн бол аргагүй андахгүй. За ийнхүү яваар хаа Тулгар төр үүсэн байгуулагсны 2235 Их Монгол улс 820 ардын хувьсгалын түүхэн яруу алдарт 102 жилийн он баяр наадам зориулсан хурдан азарганы уралдааныг за ингээ хурдан шандаст азарганы уралдааны айргийн 3-т Мөнхжаргалын Шинэхүүгийн хээр азарга айргийн 3-т уралдлаа. За ер нь гарсан цагаасаа их сайхан тархинд уралдсан айргийн 3-т уралдлаа. Айргийн 4-т Амар жаргалын Далай хүүгийн бүрэн азарга айргийн 4-т уралдсан бол за аймгийн алдарт биес Нарангэрэлийн Бачаргалын уяа солигонд харуулсан бор азарга айргийн 5, 6-ын Сумын их болдын хүрээ азарга 6-т уралдлаа. Боллаа тийм ээ. За энэ домон дээр 3 түрүүллээ. Үзэгч олондоо баярын сэтгэлээ хуваалцаад өөрийгөө танилцуулах. Баяртай байна уу. Тэр азарга маань сайхан түрүүллээ. Мадад сумын харьяат нэгдүгээр харьяат Болдын Баатар гэж юм байна. За хээр азарганы удам хөгжлийг сайхан үзэгч олондоо танилцуулахгүй да. Эцэг тал нь энэ уулсын галаа гэдэг хүний адууны удамтай. Эх тал нь бол Марвшийн Мөнхсайхан гэж найзын маань адууны сайхан цавдирг байт. Цаар морь маань бор морь маань түрүүлж байсан даа бүсэд. Бүсэд түрүүлж байсан. За. За баяр наадам ямар хуу болж байна? Сайхан баярын сэтгэлээ хуваалцгаая. Сайхан болж байна өө. Бороо хурдтай. Хөндлөнгийн тоосгүй их л сайхан болж байна даа. За баярлалаа. Олон наадмаа сайхан хариг түр аваарай. За. Дорнод аймгийн Матат аймгийн алдарт байж Марвшийн Мөнхсайхан гэж юм байна. За хээр хул азарганыхаа удам хөгжлийг сайхан дэлгэрэнгүй та үзэгчид. Энэ нь хул азарга бүрдэс баяг агсан гэж ах байсан. Тэрний юутай эхтэй. Эцэг нь болонгод Бандгоо Стамбулын төлийн төл 25 таас байгаа. За миний хул азарга чинь сумын наадамд 2 4 одоо энэтэй 3 дахь ам үзэж байна. 2 түрүүлж 3 ам үзсэн. Тийм 2 түрүүлж 3 ам үзэж байна. Наадам сайхан болж байна. Унаган азарга маань сайхан түрүүллээ. Өөрийн маань азарга ам үзүүллээ бас. Бас энэ зочныг ашиглаад төрөө найздаа бас баяр хүргэе. Унаган азарга маань сайхан сумынхаа наадамд үеж 3 дахь түрүүлэх ашиг байна энэ. Таны адуун тэнцсэн охин төлөөс чинь гарсан азарга биш тийм ээ. Тий. Миний өөрөө унган гүний. За баярлалаа. Олон наадмаа сайхан хариг дөрөв хүртээрээ. Аа баярлалаа. Би Дорнод аймгийн Матат хариат Дашруй Мөнхялт гэж ярьж байна өө. За хүрээ азарганыхаа удам хөгжлийг танилцуулаад урд хүний ямар амжилт үзүүлж байна. За урдан хүрээ азарга маань Амар жаргалын далай хөө гэж манай найзын азарга байгаа мó. Дааган цагаас нь хойш уялаа. Тэгээд шүдлэн хүрээ нэг Батат сумынхаа наадамд айргийн гуравт уралдаж ирсэн. Язаалаа ар жаргалан тууландаа аман үзүүлээд овоо уулынхаа наадамд хязгаарлан жилээ нэг 3 түрүүлж ирсэн. 2 3 ч ам үзүүлсэн баг. Нудлан соёлоо азарга ар хамбадаа ам үзүүлээд энэ жил ар хамбынхаа наадамд дахилгад 3 турдлаад өнөөдөр ингээд давхар уяагаараа ардын хувьсгалынхаа наадам сайхан харигдлоо. За баярлалаа. Баяр наадмын зохион байгуулалт ямар хуу болж байна? Өө баяр наадам сайхан нартай хортой хор бороо элүүхтэй сайхан наадам болж байна. Нутгийн зон олондоо тэгээд баяр наадмын мэнд түгшүүлье. За. Тарган сайхан цоцгоогоор гэж хүсье да. За баярлалаа. Олон наадмаа сайхан. За баярлалаа. Дүүгийнхээ ажилд ч гэсэн өндрөөс өндөр амжилт хүсье. Дорнод аймгийн Матас сумын 3 дугаар ангийн залуу уяач Шинэхүү гэж хүн байна. Тэр азарга удам хөгжлийн ямар уу сайхан дэлгэрэнгүй танилцуул. Тэр азарганы удам хөгжил болохоор эх тал нь одоо манай аавын өвөөгийн бий болгосон адууны хурдан ухаанууд ордгийг. Эцэг талаасаа Монгол улсын тодмолоо гэж Мөнхтаахын хүр азарга байдгийг. Өнөөдөр хоёр дахь уралдаан. Баяр наадмын зохион байгуулалт. Өө наадам сайхан болж байна энэ жил. Миний дүү ч сайн мордож байна өнөөдөр тийм ээ. Энэ жил дээр хамбынхаа овоонд дөрвөлөөд хоёр дахь давхар байхаар сумын наадамд аригдлах сайхан байна. За баярлалаа. Олон наадмаа сайхан. За баярлалаа. Ерөөл өгтгөө. Энэ өдрийн баяр наадам бас хээр азарга нааш ойр дээр. Хээр азарган дайрагдлаа өргөд танилцуулахгүй. Манай Баяржаргалын Энхбандаг гэдэг. За, энэ өдрийн баяр наадам дээр ер нь хээр азаргаа яаж уная гэж бодов? Зүгээр өөр өөр нь л явуулъя гэж. Өөр өөр нь явуулъя гэж бодсон уу? Морь унахын ер нь юу нь гоё байдаг вэ? Баяр наадам ямархуу болж байна? Баяр наадам их сайхан, морь унах ер нь тэр чигээрээ л гоё шүү дээ. Тэр чигээрээ гоё. За, баярлалаа олон улсаас. Уралдаанд за бор азарга хоёр дахь сумынхаа баяр наадам жил дараалж айрагдлаа, тийм ээ. За, үзэгчдэд өөрийгөө танилцуулаа, баярын сэтгэлдээ хуваалцах уу. За, би Матсумын аймгийн алдарт байж Даваагийн ууган баяр шүн байна. За, бор азарганыхаа удам хөгжлийг сайхан дэлгэрэнгүй танилцуулаад урд өмнө ямар амжилт үзүүлж юу? За, энэ бор азарга өөр л унгаат да. Эхэн Даргаангийн алдар бот гэдэг ах юм. Нэг сайхан шаргагүй байдаг. Тэрнээс гарсан. Тэгээд энэ сүүлийн 3 жил дараалан сумд айрагдлаа. Тэ. За, баярлалаа. Энэ өдрийн баяр наадмын зохион байгуулалт ямархуу болж байна? Оо, сайхан байна шүү дээ. Гоё болж байна. Дэг журам энэ талбай малбай янзалсан ер нь их сэтгэл өндөр байна. Гоё. Бор азаргын хэн гэдэг хүүхэд унаж хурдуулаа өнөөдөр? Чин юм болын чин үйлс гэж хүүхэд. Унж айрагдууллаа да. За, баярлалаа. Олон наадмаа сайхан өдөр хүртээ. За, баяр наадмын төргий.